Эрх зүйн үндэсний байгууллагын цөржилттэй тэмцэх конвенцийн талуудын 15 дугаар баг хурлын дээд хэмжээний уулзалт бүгд найрамдах Côte d'Ivoire улсын Абижан хотно 5 дугаар сарын 9-өөс 20-өдрүүдэд боллоо. Уур амьсгалын өөрчлөлт тэр дундаа цөржилтөд дэлхийн нэгдэр анхаарлаа хандуулж яаралтай арга хэмжээ авах гол хүндрэлтэн оршин тогтнох газар нутгүй бол эрсдэлтэйг судалгааны дүнгууд харуулж байна. За тиймээс энэ удаагийн хуралд дэлхийн 196 орноос 189 орны ерөнхийлөгч, ерөнхий сайд, байгаль орчны сайд, дэд сайд тэргүүдээ 7000 орчим төлөөлөл оролцсон. Африк ТВ-с мэдээллийг та бүхэнд хүргэж байна. Тэгэхээр энэ бол Өмнөд Африкт байрлах Côte d'Ivoire улс. За энд олвол цөлжилтийн эсрэг нэгц үндэсний байгууллагын конвенци 15 дахь дээд хэмжээний уулзалт болж нэгц үндэсний байгууллагын гишүүн орнууд болох 197 орны төлөөлөгч оролцож байгаа юм. За газар бол амьдралын их үндсээ гэдэг уран доор энэ уулзалт явагдаж байна. Дэлхийн нийт хуурай газар нутгийн 70% нь цөлжилтөд нэрвдэх эрсдэлтэй. За үүнээс 2 тэрбум га газар хүсний доройтолд орсон. За 2030 он гэхэд нэгц үндэсний байгууллагын гишүүн орнууд газрыг нөхөн сэргээх тал дээр ажиллана гэдэг амлалт өгсөн. Энэ хүрээнд хийж хэрэгжүүлж байгаа ажил болоо цааш хийж хэрэгжүүлэх ажлын талаар энэ хурал 2 жил тутам нэг зохион байгуулагдаж шийдэл хайдгаараа онцлогтой. Энэ удаагийн уулзалтаар олон улсын хамтын нийгэмлэг, улс орнууд болон дэлхийг шин замд оруулах бидний түүхэн мөчөм. COVID-19-ийн сэргийлтийн дараа бид дэлхийн нийтээр уур амьсгалын өөрчлөлтөд анхаарлаа хандуулж, газрын доройтолох цөлжилтийн эсрэг арга хэмжээг нэн яралтай авах шаардлагатай болоод байна. Дэлхийн нийтээр уур амьсгалын өөрчлөлт цөлжилтийн эсрэг яралтай арга хэмжээ авахгүй бол 2050 он гэхэд Өмнөд Америкийн нутаг дэвсгэртэй тэнцэх хэмжээний газар нутаг доройтно гэсэн судалгаа гарчээ. Энэ удаагийн хурлаар уур амьсгалын эсрэг залуусын оролцоо чухал байгааг оролцогчид онцоллоо. Тэр дундаа зохион байгуулагч Côte d'Ivoire улс хүүхэд залуусын оролцоог нэмэгдүүлж пластик хог хаягдлыг цуглуулснаар дахин боловсруулж сургууль өрчээ. Дэлхийн дулаарал цөлжилтийн эсрэг хүүхэд залуусын оролцоо хамгийн чухал байна. Бид пластик хог хаягдлыг цуглуулж дахин боловсруулах төслийг хэрэгжүүлсэн. Ингэхдээ пластик хог хаягдлаар дамжуулж 251 сургуулийг Côte d'Ivoire улсын хэмжээнд барьж байгуулж 7000 хүүхэд хамрагдсан юм. Үүгээр дамжуулж хог хаягдлыг гэж юу вэ? Хэрхэн дахин боловсруулах бүтээлчээр ашиглах талаарх мэдээллийг өгч байгаль орчныг хайрлан хамгаалах нь яагаад чухал болох талаарх ойлголтыг хүүхэд залуустай ажилладаг хамгийн анхан шатны нэг жолох сургуулийн орчноор нь дамжуулж өгч ажилласан нь ихэх нь үр дүнд хүрсэн. Залуусын оролцоо уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг идэвхжиж байна. Тэдний идэвхийг нэмэгдүүлж чадвал өдөр тутмын үйл ажиллагаагаараа дамжуулж хог хаягдлаа багасгах, бусдад нөлөөлөх нөлөөллийн ажил бодит үр дүнд хүрэх боломжтой. Манай улсын хувьд залуус пластик хог хаягдлын төсөл хэрэгжснээр энэ талаарх мэдлэг мэдээлэл сайтай болж залуус хог ангилан ялгаж хөвшөөд байна. Бид дэлхийн хэмжээнд ногоон ажлын байрыг нэмэгдүүлэхэд голлон анхаарч байна. Энэ талаар Монгол улсын статистикийн хороотой хамтран ногоон ажлын байрыг хэрхэн хэмжих вэ гэдэг төслийг бид хэрэгжүүлж байна. Цаашид засгийн газрууд, улс орнууд ногоон ажлын байрыг бодлогын төвшөнд хэрэгжүүлж тодорхой хэмжээний стратегтэй болж чадвал нэгдсэн үндэсний байгууллагаас дэмжиж орж ирэх бүрэн боломж бий. Уур амьсгалын өөрчлөлт цөлжилтийн эсрэг арга хэмжээ авах нь нэг улс орн бүс нутаг гэхээс илүү дэлхийн нийтийн анхаарах ёстой асуудал болсон гэдгийг хурлд оролцогчид хэлсэн юм. За 2000 оноос хойш гангачгийн тоо өргөлжлөх хугацаа 29 хувиар нэмэгдсэн. За яралтай арга хэмжээ авахгүй бол 2050 он гэхэд дэлхийн хүн амын 4/3-аас илүү нь гангачгийн нэрвдэх эрсдэлтэй байна. Ийхүү нэгц үндэсний байгууллагын цөлжилттэй тэмцэх конвенцийн 15 дугаар баг хурлын дээд хэмжээний уулзалт бүгд найрамдах Côte d'Ivoire улсад зохион байгуулагдсан бол 2026 онд Монгол улсад болно. Манай улсын хувьд цөлжилтөд хурдацтай нэрвдэж байгаа улс орны нэгээр нэрлэгдэж байна. За тухайлах юм бол манай улсын газар нутгийн 76.9% дороодсон 800 нуур 2000 гаруй гол горх ширгсэн гэсэн дүн гарчээ. Мөн сүүлийн 40 жилд цэвдгийнхээ 50% алдаад байгаа юм. Уур амьсгалын өөрчлөлт цөлжилтөд 70 орчим сая малаас шалтгаалсан бэлчээрийн дороодол гол нь нөлөөлж байгаа. Тиймээс эрчимдсэн мал аж ахуй хөгжүүлж, тоонд ус, чанарт анхаарах хэрэгцээ шаардлага үүсчээ. Малын тоо толгой хувьд бэлчээрийн даацын хувьд бол манайх бол
нөхцөл байдал байж байгаа. Шараас 70 сая малтай гэж бидний ирж байна. Тэгэхээр ийм их тооны мал байгаад тэгээд эдгээр нь одоо төрөний ярьсан дээр уур амьсгалын өөрчлөлт, температурын өсөлттэй холбоотойгоор хэлчээрийн даац хэтрээд тэгээд альва ургамлын хөвчийн нөхөж сэргэх өөрөө өөрийнхөө хайсаа нөхөн зэргэх тэрэнд нь одоо ямарч болцоо олохгүйгээр хэд их одоо мал байж тэгээд хичээлтийн бас 20 мал тагж байгаа юм зүйлсээ чинь. За тэгээд бид одоо хринтэй холбоотойгоор бас одоо мал аж ахуйдаа шинэ бол маш зоригтой шинжилтийг хийх одоо тайлбар шаардлагатай гарч ирж байна. Цөлжилттэй тэмцэх уралдаанд манай улсаас байгаль орчин аялал жуулчлалын сайд тэргүүдэд төлөөлөгчдөд оролцсон. За тэд сайд нарын дугуй ширээний уулзалтад оролцож, нэгдсэн үндэсний байгууллагын цөлжилттэй тэмцэх конвенцийн гүйцэтгэх нарийн бичгийн дарга Ибрахим Тиотой уулзлаа. Мөн цөлжилттэй эсрэг хэрэгжүүлж байгаа тэрбум мод үндэсний хөтөлбөрийн талаар олон улсын тавцанд тэд танилцуулсан. Уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг Монгол Улсын идэвхтэй үйл ажиллагааг улс орнууд дэмжин 196 орны төлөөлөл олсон ерөнхийлөгч засгийн газрын тэргүүнүүд цөлжилтийн эсрэг 17-р хурлыг Монгол Улсад зохион байгуулахыг дэмжин батлсан юм. Яа Монгол Улсын хувьд бол COP17-г 2026 онд хүлээн авснаар дэлхийн 189 орны 6000 гаруй төлөөлөгчийг оролцуулсан энэ томоохон уулзалтыг бид нэр хийхээр болж байна. Энэ хариуцлагатай үүрэгтэй давхцаад бэлчээрийн доройтолтой холбоо бүхий асуудлыг Монгол Улс 2026 онд санаачилж дэлхий дахинаа одоо явуулахар тунхагласан мөн энэ хоёр томоохон арга хэмжээг хамтдхан хийснээр маш үр дүнтэй болно гэдгийг цөлжилтийн эсрэг конвенцийн нарийн бичгийн дарга бол онцлж байсан. Дээд хэмжээний уулзалтыг Монгол зохион байгуулах гэж байгаа нь олон улсын давтцанд монголчууд өөрсдөө сурталчлах, за Монголын байгаль дэлхийн Монголын